Сайн бацгаана уу? Налуучуудаа хайрт үгүй. Мэндшилгээ хүргэлтийн хамт олноос гигэн хайрын баярыг өгтөж, эрхэм гэр гүйгүүлэгч оюун баяртай хэмээн хаяглаж, хань пүрүүниймийнхэн зүгээс илгээсэн халуун сэтгэлийн мэндшилгээг уламжлах гэж байна. Хамтдаа гэргийг нь гинтийн бэлгээр баярлуулцгаая. Хос багнын чи бид хоёроо. Мэндшилгээ хүргэлт маань үргэлж илсээр ээлжид эрхэм нэгэн гинтийн бэлгийн эзэн болсон оюун баяр хичээг зарим хөрлцөн ирээд байна. Хичээ юуны өмнө энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, энэ хичээ өнөөдөр 2 дугаар сарын 14-ний өдөр. Ямар өдөр вэ? Валентин баярын өдөр. За, тэгэхээр мэдээж дэлхийд дахинд хайртай хосууд бие биендээ чин сэтгэлээ илчлээд хайрын баяр тунчиг өргөн дэлгэр үргэлжилж оршив. Харин та минь баярлж юмжөө. Мэдээж энэ цаг мөчид бидний ирсэн хэрэг явдал гэвэл дүүгийнхэн гарт маш гоё цэцгийн баглаа. Тэгээд бас хайрын сайхан бэлгүүд байгаа. Энэ өдрийг бол баярын амтад шоколадгүйгээр төсөөлөхийн аргагүй шүү дээ. Тэгэхээр зүрх сэтгэлдээ хайрлаж явдаг нэгэн сайхан эрхэм хүний мэндчилгээ гэдээ ойлгочвол бородохгүй хаа гэж бодож байна. Тэгээд миний хичээ энэ гоё цэцгийн баглааг хоёулаа гардаж авахаас өмнө эхлээд сэтгэлийн үгийг нь сонсох ёстой байгаа. Тэгээд хэрвээ сайн сонсвол бэлэг ямар учиртай, за бас хинээс гэдэл эргэлзэж байгаа их олон асуултуудыг хариулт болох болов гэж бодож байна. Гэрт минь нүмер, гарт минь чимэг, энхэн биеинд минь түшиг болсон эрхэм хайртай гэргийн минь чамдаа гигэн хайрын баярын мэндийг хүргье. Амьдралын минь эхлэл бас төгсгөл нь чи минь юм шүү. Ариун нандин хайрын минь эзэн чи минь юм шүү. Амнасаа ам ургуулж алтан дэлхийд намайг аз жаргалын ихэнд амтлуулсан агуу хайрын түүхийг бүтээсэн чи минь миний зүрх сэтгэлийн минь эзэн юм шүү. Амьдрал ямар заавартайгаа ирэх штэ. Алдаж унах үе дэндүү их байх юм. Буруудаж хаяа учиргүй ихээр бухимдуулагч үе байх юм. Алдаа оноо бүхнийг минь дэнсэлж тэр бүхэнд дэргэд минь түшдэг учраас хань минь чи миний хамгийн том бахархал юм шүү. Чи минь байгаа учраас өнөөдрийн би оршиж байна. Чамдаа гигэн хайрын баярын мэндийг хүргэгээд таны хайртай хань пүрүүниймийнхэн зүгээс бид бүхнээр дамжуулж хайрын баярын мэнд гэсэн байна хичээ. Тэгээд энэ гоё цэцгийн баглааг танд өргөн барья. Хүлээн авна уу? Гэр дүрингээ татуулсан гэргээ зандам бүсгүй чимэндээ гიშгсэн газар тан цэцэг ургуулсан гизэгтэй зандам тэнгэрийн бүсгүй. Оюун баяр хичээ тэгээд онцгойлон эр хүн амьдралыг босгож бүсгүй хүн харин түүнийг өнгө оруулдаг учиртай. Яг энэ цаг мөчид хайр сэтгэлийн гэрчилж хамгийн гоё мэндчилгээ байгаасаа хэмээн хань бид бүхнэр танд гинтийн бэлэг барьсан учиртай. Тэгээд одоо энэ бичлэгийг манаас үзээд сууж байгаа болов мэндчилгээнийхээ эзэнд хандаа хандж байгаа гэлээ. За хайр тандаа чамдан бүрийг хайртай шүү. Валентины баярын мэндийг чамд гэсэн хүргье. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд ах маань хэлэхдээ бас өнөөдөр хэдий хайрын өдөр ч гэсэндээ би бас ханаасаа маш тийм сэтгэлийн зүгээсээ уучлалтыг хүсмээр байна гэж тэгсэн. Тэгээд алхам тутамдаа л хайртай ханыгаа гомдоочих гээд байдаг. Тэгээд ямар тааж зүрх сэтгэлдээ маш их хайрлаж явдаг юм. Хамгаас илүү чамаараа бахархаж явдаг юм дамжуулж өгөрөө гэсэн. Уурлуулж гомдоосон уучлаарай гэсэн байна. Тэгээд тань сайн сайхныг хүсэн миний хичээ. Сайхан баярлалаа. Танаа гэр бүл аз жаргал хүсье. Баярлалаа. Мандын учир байлгүй